Засан байцгануу. За би мотиватор амар төвшин байна. Та бүхэндээ энэ орой мэндийг хүргье. За мотиватор подкаст цогман ерөнхийдөө тогтмол одоо нэвтрүүлгүүд хийгээг одоо туршилтын шагумаар хідэн одоо аудио ихчилүүдгийг өөрсдийнхөө сонигтэр тавьсан байдэм а. Харин өнөөдөр бол би та бүхэндээ яг одоо лайваар тийм а подкастын шин дугаарыг та бүхэндээ тонилулж байна. а тонилулж байна. За тэгэхээр лайв явж байгаа учраас жижиг одоо техникийн саналч юм уу янз янз зүлүүд гарах байх тэр бүгдийг та бүхэн мөн болгоож өгөөрэй. За баярлалаа баярлалаа. За өнөөдрийн зочноор би маш онцгой онцгой зочник урьсан байна. За өнөөдөр та бүхэнтэйгээ фокус гэж маш сонирхолтой сэдвээр ярилцахын тулд усан сэлэлтийн олон улсын хэмжээний мастер, Монгол Германы хамтарсан Axel Fischer Academy-ийн коуч спортын дасгалжуулагч амьдралын дасгалжуулагч спорт терафист бацаахны дөлгөн зочноороо урьдчирж орж ирсэн байна. За орой мен төргий, ноён Дэлгүү. За сонсогч хүмүүстээ бас орой мен төргий. За баярлалаа. За ингээд миний урилгыг хүлээн авч манай подкастт орж гээд баярлалаа. За бит хоёр өөндөр маш товчхон ярилцсна. Маш товчхон сонсогч нартаа маш чанартай мэдээллийг өхийг зорж байгаа. За тэгэд би дөлгөөг нэг бас нөгөө одоо ковид үеэр онлайн дээр маш их идэвхтэй завгүй олон хичээл зааж байгаа мэдчихэгээ. Тим учраас чиний зааж байгаа хичээлүүд дотроос нэг зүйл маш сонирхолтой санагдсан тэр бол focus. За мэдээж спортын хүмүүсийн хувьд фокусын талаарлаа гүнзгий ойлголттой байх хэрэгтэй. За ягаад тэгэхэр нөгөө сарнихгүй байх. Тэгэл нөгөө зорилготой төвлөрөх булчингаа өдөрдөх сэтгэл зүгээ тааруулах гал маш олон туршлага байгаа. За тэрнээс хуалцъя. Тэгээ тэрнээс өмнө чи өөрийнөө нэг миний танилцуулснаас жоохон арай энгийн түвшинөөс сонсгочтой жоохон танилцуулах уу? Зүг бүлч юм уу? За ямар ч байсан ингэдэг коуч болоод лайф коуч болоод дасгалжуулжлаад энгийн явсан чинь. Гун шин нэмэгдэж байна. Сая бүр дуусахгүй шүү дээ. Дилээ урт болчихъя тий. Тэгээд ягхоо өөрийгөө танилцуулахд би усан сэлэлтийн олон улсын жинний мастер цолтой. Тэгээд Эрдэн тат ө төрсэн. Аа тэгээд усан спортоор бүр бага саа хичээлж ирсэн. Тэгээд 2016 оны Олимпиад оролцож исэн. Ийм тамирчин юм баа. Тий. Тэгээд Аксэл Фишер эктемт лайф коучэр одоо ажиллаад ингээд. Яг Албаисаар ажиллаад одоо 2 дахь жил дэ. Баяр хүргээ. Баярлаа. Зяа Тэгээд танилцуулбал тийм байна. За. Тэгээд хевчлэн одоо актем дээр заадаг хичээл гэдэг юм бол илүү нөгөө спорт терафист буюу одоо спортоор дамжуулж яаж эрүүл байх вуу? Спортоор дамжуулж яаж одоо сэтгэл зүйн одоо сэтгэл засл хийх үү гэдэг талаас илүү одоо судалгаа хийгээд ингэж явьж байгаа. Аа. Тий. Аа, себен. Спорт терафист гэдэг энэ тодорхойлт бол би болвол сонсож байгаагүй. А спортын сэтгэл зүй гэж бол сонсож ирсэн. А харин арт терафи гэж бол бид нар мэднэ тийм. За тэгэхээр терафи буюу сэтгэл заслыг маш олон өөр багж ашиглаж ингэ хийж байгаа. За би бас анх дөлгөөнтө танилцах үед бол яг одоо спортос одоо сэтгэл зүй буюу хүний хөнгөшлийн салбар л орж ирсэн тийм. За тэгээд ороод бас баг хугацаа өнгөрчлөө. Тэгээд одоо бол спортын карьерэ бас өргөжлүүлж одоо хийж байгаа тийм. Одоо олимпийн бэлтгэлд гарцсан байна. Тий. А 24 клубийн ха зүгөөс тий клубийн ха зүгөөс. Тий. Ягхоо надад нэг тий юм бодогдсон. Одоо миний яриад байгаа тэр одоо нөгөө заах ха байгаа фокус гэдэг хичээлтэй ерөнхийдөө бас холбогддож байгаа. Аа. Тэгээд ягхоо надад нэг зүйл бодогдсон юм гэхдээ өмнөх одоо олимпиад 16 онд олимпиад орохдоо аа төвлөрөл маш багтаа орсон. Аа. Нэгсэндээ яг одоо аа яг төвлөрч одоо яг хийх ёстой юм а 100% хийж чадна. Чи 2016 оны олимпикэр чи 16 оны олимпикэр чи гэж байгаа тий. А тэгэд олимпик орсныхаа дараа энэ төвлөрлийн талар маш том том ойлголтуудыг авсан. Аа. Тэгээд тэрнээсээ хоош бас олон шин зүйлүүдийг сурсан. Тэгээд яרית бол миний сурсан зүйлний юу гэхээр 30-аас дээш насныхны одоо яг биернизм таарсан хэрэг бэлтгэлжлтийг а нэлээд сайн судалсан юм. Тэгэхээр тэр нь бүр ингээд үнэхээр супер амжилт гаргах боломжтой юм систем учраас энийг нэгэнд сурцсан юм чи хэрэгжүүл. Тэгээд дээрэс нь фокус ба төвлөрлийн тал дээр шин зүйлүүд маш их сурсан учраас энийг яг хэрэгжүүлээд аа тэгээд яг нэг өөр төрөөр ингээд нэг үр дүн гаргаад үзээ гэсэн бодолтой. Одоо 24 оны ойг билдиж байгаа. За баяр хүргэе. За ямар ч байсан бид нэ Монголчуудын ха зүгээс 16-ны олимпиак ч гэсэн маш их дэмжиж хамт биш үрн ингээд тэмцээ уралдаанд нарч чи нөгөө таньдаг хүнийг дэмжих гоё шттэ ялангуяа монгол тамирчид таамш тийм шээ кристиано л дааг үзэх болвол нэг сонь юм биш шттэ харин тий тэгэхээр за бас эх олимпит болсон одоо үзэх тамирчин савгтж байгаа юм байна тэгээд тань дэмжилт өсэй за маш гоё шээ за хоёул гол сэдв рүү гөрэй за түрүн бас ярьсан за үрн бол өнгөрсөн хугацаанд одоо оролцож исэн тэмцээний ханд нөхцөл байдлыг дүн шинжилгээ хийгээд фокуслах маш <muchin> чухал юм байна гэдэг ойлгсон гэж байна шүү дээ тийм <muchin> за тэгэхээр одоо яг таны онлайнд дэр зааж байгаа энэ хоёр одоо хичээлийн нэг нь фокус огоо шүү дээ за тэгэхээр <muchin> яг энэ фокус гэд онлайн хичээлд би яагаад суух өстой вэ би одоо би төвлөрөх шаардлагатай гэдгийг гэд, тодорхойлокуу явуулж байгаа мянган мянган залучуд байгаа шүү дээ би чад би бол залуу би хүчтэй би мэдж байгаа фокус гэж юуий. Тийм үстэй. <coughs> яг <ын coughs> үндээсээ сайн мэдэхгүй явж байж магадгүй. Тийм учраас одоо яг сая туршлага дээрэ дүгнэлт хийсэн суурин дээрээ яг одоо 16-ны Олимпиадт фокус илүү чухал үйсэн гэдгийг манай сонсогчдод жоохон тайлбарлаж өгч. За би хідүүлээч одоо мэдээлэл 900 данд амьдчих байгаа тийм ээ. Тэгэхээр нөгөө дээрс нь трийгээ дагаад маш их өндөр үүгээд хөгжчихөө техни технологи хөгжчихөө ингээд дээрэс ингээд бизнес хийх тэгэл одоо Янзуугийн боломжууд маш их гарч ирж байгаа. Бүр mm -hmm. маш их боломж байгаа. Алий mm ч -hmm. хэрэглээд ямар ч одоо амжилт гаргаж болно. Mm -hmm. Хүссэн үр дүнгээ гаргаж болно. Аа mm -hmm. гэхдээ одоо орчин цагийн тахал гэж үзэх юм бол ер нь саринлыг хилээд байгаа аа байна. Яг нэг зүйлээ байрж аваад тэрндэ ингээд тууштай явход юм одоо асуудалтай болсон гэсэн үг. Mm -hmm. Тэгэхээр 16 онд надад ямар асуудал гарч ирсэн бэ гэхэд тэгэхээр би тэр тэр үед нгээд шин систем судалж ирсэн багхгүй. Хүний биоорганизм, тамирчдын бэлтгэлжлэлтийн шин системийг судалж ирсэн. Тэр ихдээ бүр хаавас 12 оноо судалж ирсэн багхгүй. Тэгээд бүрэн ойлгоггүй байжээж тэр систем рүү яваад орсон. Мм. Mm -hmm. Тэгэд э, яг нөгөө гаргаж болох амжилта, гаргаж чаdataг. Mm -hmm. Аа тэгэд нөгөө бүрэн ойлгоггүйж тэр системээр бэлтгэл хийчихлээрэ баг зүгээр уу хоочнараа хийж сурснараа бэлтгэлээ хийгээд орсон бол баг илүү орохор. Mm -hmm. Илүү амжилт гаргаж болохор mm -hmm. бас баггүй. Mm -hmm. Аа ер нь тооцоогоор бол ер нь одоо энэ шинэ судлаатаа системээр бол бүр одоо одоо шилдэг 50-50-оос дотгошоо ордог ч юм уу тий. Тэ, одоо а шилдэг 50 олимпит бол яг уу 80 гарн тамирчид л оролцсож байсан л та тухай үед яг миний оролцсон төрөлд тэрэндээ бол юу н шилдэг 40 мөшрөөр үнгээд орох бүрэн боломжтой байсан баггүй яг тооцоогоор бол аа тийм за тийм бага тэгэхээр бид нэг одоо нэг яг одоо энэ төвлөрлийг яг барьж аваад нэг шинтэ одоо нэг зүйл дээр тууштай байхыг л хэлээд байгаа нэг компани дээр тууштай байх нэг харилцан дээр тууштай байх м хм тэг гэр бүлдээ үнэнч байх гэдэг ч юм уу тэг ингээд энэ зүлүүд дээр ингээд яг тууштай байх нь маш чухал байдаг аа тэн окей ам цаа тэгээд нөгөө 16 оны олимпиад дээр очив шин систем одоо судлаад тэрийг яг өөр юм болгож амжиггүйгээр орцсон. Адаа өөр юм болгоцноо? Адаа ерөнхийдөө бол өөр юм болгоцсон. Тэгээд тухайн үедээ бас ганцаарджсэн. Яг Монгол улсаас баг ганцаараа судалж ирсэн яг системийг. Тэгээд одоо бол бүр ингээд үндэсний шгшэ багийн багийнхан бол одоо яг энэ чиглэлрүү бол илүү судалж байгаа. Аа тэгээд дээрэс нь миний одоо яг намайг тамирчин болгосон багш маань бас ингээд энэ чиглэлрүү бас нэлээсэн. Оо за. Ингээд яаж баяр хүргэе ямар ч байсан e дэмжигчтэй болсон юм байна тийм таньсаар байна тийм за би сая өөрчлөө яран дээр дүгнэлт хийж хаад нэг хоёр зүйлийг олчаарлаа за тэр үед бол биеийн хүч бол байсан юм байна байсан аа гэтэл нөгөө онлайн төвшөнд сурч исэн зүйлээ өөрөө болгоо гэдэг нь ганцхан хүчтэй бай хангалтгүй гэж ойлгож болохгүй тийм шүү дээ маш сайн одоо онолтай авах хэрэгтэй одоо жишээлбэл яг хаолны бэлтгэлийн тэр анчлалын талаарх тэр судалж исэн онол чи тэрийг үнэхээр сайн ойлгосон байсан бол илүү үрдмэрд болох байсан гэж байна тийм ээ нэг юм даа би өөртөө их хэл муу байсан гэсэн үг тийм а хэрөө бэлтгэл сайн хангагдсан байх юм бол би би три хийзен бэлтгэлдээ үнэхээр итгэж чадах юм бол үнэхээр одоо супер төвлөрч чадах байхгүй надаас хүч гарна гэсэн үг хүч гарах байсан тийм за одоо тэгвэл дахиад нэг дүнэлт гарч ирж байна за хүч хүйсэн онл хэрэгтэй байсан гурвд ганцаарцсан гинэ тэгэхээр энэ бол сэтгэл зүйн одоо одоо суултал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо ингэдэг 3 зүйл гарч иж штэ хүч, мэдлэг, сэтгэл зүй. Аа. За тэгээ сэтгэл зүйн үед яагаад ганцаар цаа ярина? Яг ухаан үед энэ яг энэ системийг ингэдэг яриад байхаар ер нь ингэдэг спортын ертөнциш тэр яг энэ системийг систем төр болгон дасгалжуулах гэсэн нь итэдгдгөө байсан багхгүй. Яг тэгэхээр бүр яг ингэдэг 360 градусыг өөр юм ярьж байгаа багхгүй. Одоо нэгэнтээ ачаалдах чадварыг яаж сайжруулд вэ гэх тэлэр холын зайд удаан хугацааны юм тасгал хийжээж сайжруулдаг гэж үзтэг. Гэтэл яг энэ миний судлаад шин системдэр болохоор ерөөсө 10 секундын хорт хийгээл тэгэл тэрийг л маш сайн амралтаа олоуда тавтаа тавтаахад л ачаалдах чадвар нь мэднэ гэж хэлж байна. Бүр шал эсэргээрээ. Тийм үү? Тэн тасгал хийж байгаа байхгүй тий. Аа. Окей. За тэгэд одоо бол дараагийн лимит бол бид н хүндэр үлэлттэй гэж болох юм шүү тий. Ти. Одоо энэ дөр бол яг уу миний нас явж байгаа. Аа нэгсэнд бол дандаа өөрөөсө 10 үед баг 20 дүү хүмүүстэй өрсөлдөн гэсэн юм. Гэтэл тэр хүмүүстэй ингээд адихын төвшөнд өрсөлдөж чадна гэж би бол итгэж байгаа тийм. Окей. За тэгэхээр юу нэ альваа онл зарчим ингээд гүнзгийтэн судлаад үзэх юм бол спортын онлтай айгу адихын байдаг. Жишээлбэл бизнес ч гэсэн одоо өндөр ачаалтааж ажиллах хэрэгцээ нэ олон цагаар суух, судлах тэ айлх те тэгэл биеийн хүчний ажил хийх гэхэл хоёрдугаарт бас тухайн салбарын ойлхынд бол маш их судалгаа хийх, унших, үүсэх, сурах одоо те сурахад маш их цаг зарцуулах хэрэгтэй. Гуравдугаарт бас яг нөгөө ганцардахгүй байх хэрэгтэй. Нэгсэндээ сайн зөвлөх байх хэрэгтэй. Гэр бүлийн харилцаа асуудалгүй байх хэрэгтэй те. Өөрөө дотоод зөрчилгүй байх хэрэгтэй те. Тэгэл энэ бүх зүйл чинь ганцхан бизнес, спорт төр бас биш байгаа tochгүй бизнес дээр ч ага айдлахаа гэр бүл дээр ч ага айдлах. Тэр нь хэлчихсэн шүү дээ тий. Олон зүйл дээр тууштай байх хэрэгцээ байгаа энэ зүйлдер төвлөрч чадахгүй бол нэг үр хэлэх юм бол сая өөрчлөж ярэндэр гарч байгаа энэ гурван хүчийг нэг дор төвлөрүүлж чадахгүй бол ямар ч супер мэдлэгтэй хүн байсан сайн үрдэн гарахгүй харин тий. Ахаа. Дан онл байсан ч гэсэн тий. Атасгөл <пусхгул> хортой байлаа гэж заавал хүчтэй байгаа төрүүлнэ гэсэн бас биш харид. Одоо би бас хуваар ингээд бизнес хийгээд эхэлж байгаа. Аа тэгэд энэ дээр болохоор одоо хөндрлүүд ингээд харилцааны хөндрлүүд ч юм уу хамт ажиллаж байгаа одоо хамтарч ажиллаж байгаа байгууллагууд эсвэл хамтаа харилцааны жоохон юм жижигин жижиг хөндрлүүд ч юм уу иймэрхүү зүйлүүд ингээд гарж байгаа бохоггүй. Энд дээр надад сурах зүйл маш их байгаа. Аа тэгээ энэ бизнестэ би үнэхээр дуртай бишгүйсэн бол тэр асуудлуудыг таахгүй байх. Тийшлэр нөгөө сэтгэлийн хүч гэдэг нь яалтчгүй энэ нөгөө дуртай байх. Утга учиртай, утга учиртай байх. Хэрен тийм. Хэрвээ яг тэр тэр хүч нь байхгүй бол бэрхшээл буугаад өгчих юм ба штэ, тий. Аа сэтгэлийн хүч байх юм бол хичнээн бэрхшээл өвсөн ч гэсэн тэрийг даваад гарах юм байна, тий. За. За баярлалаа. Тэгэд одоо та яг 20 секундт багтаагад фокусыг нэг өгүүлбэрээр тайлбарлэ гэвэл та юу үг хэлэх вэ? Оо, фокус гэдэг нь бол ерөөсө сарнихгүйгээр нэг зүйлтэй тууштай бөгөөд зоригтой баруун тийш хацахгүй зүүн тийш хацахгүй чигээр явх хэрэгтэй гэж та. Заа, заа. Баяр хүргээ баярлаа. За. За тиймээд ямар ч хэлсэн өнөөдөр бидний урилгыг хүлээж аваад манас студид хүрэлцэж ирээд одоо подкаст төтвлүүгийн маань зочныор оролцсонд баярлалаа. За тэгээд та бүхэн ковидийн үед ирүүлминттэй маш сайн анхаараараа мэдээж дүлгэн багшийн дараа дараагийн сонирхолтой сэдвүүдээр ярилцах маш гоё сэдвүүд байгаа ирүүлминттэй болтой. Аа гэхдээ гэр бүлээ одоо цард хаклаас хамгаалж, бие зүв авч явж, дархлаагаа сайн дэмжиж, тэгээд зогсохгүй яг одоо энэ хөв хөний хөгжлийн тал дээрэ гэртэй байх хугацаанд онлайн сургалтууд сайн сууж, өөртөө хөрөнгө оруулаараа. Бид нар амьдралдаа одоо дутч болохгүй маш чухал нэг зүйл бол урам зоригоор бидэр тогтж болтгүй ма. Монголчууд хилдэг, урмын хонголоо хар, ууцын хонголоо. Тэгэхээр mm -hmm. яг өнөөдрийн нэвтрүүлгийн гол зорилго бол таныг урамшуулахын тулд, таныг зоригжуулахын тулд, таныг улам бүр хүчтэй, амжилттай байхын тулд бид таныг урам зоригоор цэнгэлэхэр энд ажиллаж байгаа юм лээ. За ингээд өнөөдөр та бүхэнтэй хамт ойсон мотиватор амар төвшин байлаа. Та бүхэн, бүхэн үчиг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа та бүхэндээ. Баглаа.